та хямралын үед хөрөнгө оруулалт хийх үү? 2022 оны хагас жилээр бол Монгол улсын инфляц 16% гарсан. Энэ нь юу гэж хэлвэл бүх юмний үн дунджаар 16% өсч ин гэсэн үгтэй. Бүгдийн нийлүүлээд магадгүй шатхан нь илүү өндөрөөр орчих магадгүй, талх нь арай бага хуваар зүсч магадгүй. Гэхдээ бүх бүтээгдэхүүний үнийг дундрлаад тарвал 16% өсч ин гэсэн үзэлтэй байгаа юм тай. Тэгэхээр таны хөрөнгө одоо 16% дэш өсөхгүй бол бодит өгөөж чинь 0 болон эсвэл хасах байна гэсэн үгтэй. Өөр машингийн нэр тайлбарлал таны цалин инфляциасаа эсвэл одоо хадгаламжчаа инфляцийн төвшнгөөсөө дээш байхгүй бол өнөөдрийн тэр цалин хадгаламжаараа авч байгаа хэрэглээгээ дараа жил авч чадхааргүй болно гэсэн үг. Ирээдүйд санхүүгийн эрхчлөлөнд хүрсэн байхын тулд та одоо хэр их төвчээр цаг хугацаа зарцуулж чадах вэ? Ердөө л 20 жилийн өмнө та Amazon компанид 10,000 долларын хөрөнгө оруулалт хийсэн бол өнөөдөр 22 сая доллартай байх байжээ. Хүмүүс хөрөнгийн зах зээлийг өндөр өгөөжтэй гэдгийг мэддэг. Гэхдээ хизээ ямар компанид хэрхэн хөрөнгө оруулах вэ гэдгийг хэн болгон мэдээд байдаг вэ? Тэр яг ийм асуулттай хүмүүст зориулсан хөрөнгө оруулалтыг хэлбэрчлэх, эрсдлийг нь бууруулах хамгийн шилдэг арга бол хөрөнгө оруулалтын сангаар дамжуулж хөрөнгө оруулах байдаг. 2020 онд Ард Менежмент компани Монголын хамгийн анхны хаалттай хөрөнгө оруулалтын сангийн үйл ажиллагааг эхлүүлж ясан туршлагатай. Хөрөнгийн зах зээл дээр хамгийн хялбар хөрөнгө оруулалт хийх арга бол хөрөнгө оруулалтын сан юм. Тэгвэл Ард Менежмент компани нь 2020 онд анхны хамтын хөрөнгө оруулалтын санг Монголын зах зээл дээр Монголынхоо ард иргэдэд санал болгож байсан. Санхүүгийн зах зээл дээр банк, даатгал, хөрөнгө оруулалтын сан зэрэг байгууллагууд мэрэгжлийн үйл ажиллагаа явуулдаг. Жишээлбэл та бидний хамгийн сайн мэдх банкны хувьд иргэдээс мөнгөн хөрөнгө хэлбэрээр хадгаламж татан төлбөрлөөд түүнийг эргүүлээд зээл болгон гаргаж ашиг болдог. Тэгвэл хөрөнгө оруулалтын сан ч мөн иргэдээс хөрөнгө оруулалт татан төлбөрлөөд түүгээрээ зөвхөн хөрөнгө оруулалтуудыг хийж ажилладаг мэрэгжлийн байгууллага байгаа. Энэ хөрөнгө оруулалтын санд та хөрөнгө оруулалтын сангийн нэг жирэх гэдэг цоо шин юм бүтээгдэхүүнээ дамжуулан хөрөнгө оруулалт хийх боломжтой байдаг. Нэгж ирэх гэхээр танд их хол хөндий сонсогдож байвал та зөв ойлгож байна. Анхны санхийн нэгж ирэх олон нийтэд ердөө 2 жилийн өмнө гарсан шүү дээ. Сан 250 гаруй жилийн төвхтэй. За энэ хугацаанд хүмүүсийн хамгийн эрдэлттэй өгөөчтэй санхүүгийн найдвартай хэрэгсэл болж чадсанаар маш онцлог байгаа. За дэлхийд даяар 130 мянган орчим хөрөнгө оруулалтын сан үйл ажиллагаа явуулж байна. За бараг эдгээр сангууд хүмүүсийн 71 их найд долларын хөрөнгийг удирдах байгаа нь ямар том зах зээл болсныг харуулж байгаа. Намайг хандаа гэдэг 15 жилийн өмнөөс хөрөнгийн зах зээлд нэгдэж олон улсын хөрөнгө оруулалтын шилдэг туршлагуудыг нэвтрүүлээ. Хөрөнгө оруулалт хийх хэлбэр аргууд юу байгааг бас хүмүүст таниулъя гэж зорж ажиллаж байна. За энэ хүү зорилгынхаа хүрээнд 2 дахь сан болох хөрөнгө оруулагч үндэстэн сангаа үүсгэн байгуулад байна. Хөрөнгө оруулагч үндэстэн сан нь яг банкны хугацаагүй хадгаламж шиг хүссэн үедээ хөрөнгөө авч болдог ба ингэхдээ хөрөнгө оруулалтын өгөөж хамт авч болдгоороо маш том давуу талыг хөрөнгө оруулагч нарт бий болгож байгаа. Дотоодын төдийгүй дэлхийн шилдэгүүдэд хөрөнгө оруулж түүнээс бий болох өгөөжийг хөрөнгө оруулагчид шууд хүртдэг. Эрсдлийг хамгийн бага түвшинд тархан байршуулдаг, мэрэгжлийн баг удирддаг, хөрөнгийн зах зээл дээрээс өндөр өгөөж бий болгох боломжтой. Энэ санг Ард Менежмент компани удирдна. Ард Менежмент компани 2020 оны 10 дугаар сард Монголын хамгийн анхны хаалттай хөрөнгө оруулалтын сан болох үндэсний хвчлийн сан 1 жилийн хугацаанд 91.2% өсөлттэйгээр амжилттай удирдсан ийм баг хамт олон байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулж үндэстэн санг ийм туршлагатай баг хамт олон цааш удирдах ажиллах болно. Та хөрөнгө оруулалтын нээлттэй санд нэгдэж Монголын хөрөнгийн зах зээлийн ирээдүйг бидэнтэй хамт тодорхойлоорой.